За би энэ ардын намын бүлгийн бол ардс намын бүлгийн гишүүд хамтарч одоо энэ санаачилсан энэ үйл явдлын ерөнхий зарчим агуулгыг бол дэмжиж байна. А тэгвэл нөгөө 5 жил гэдэг нь яг хуу илүү дэвшилттэй юм шиг болоч хүн бас 6 7 дахь жилдээ илүү өндөр цалин авж байгаа явж ирсэн улсууд эдгээрт бол уг нь ашигтай байж болохоор бас нэг тийм тал байгаа. Ерөнхийдөө бол яг хуу сайжруулж байгаа гэж ойлгож болох ба. А гэтэл нэг иргэн хүнээс ийм өдөө шилэл цахимаар надад мессеж ирж байгаа. Улсын их хурл маань иргэдийн тэтгэврийг 5 жилийн дунджаас боддог болгож байгаа бололтой. Гэтэл ажил эрхэлж байгаа иргэд яах гэж цалингийнхаа 12% өөрийнхөө нэрийн тэтгэврийн дансанд төлдөг суутгуулдаг хэрэгвэ. Манай улсын дундаж тэтгэврийн хөдөлмөрийн хөлсний доод болох 420 мянган төгрөгч хүрэхгүй байхад иргэдийнхээ өрөмтлөөсөн жилд багч гэсэн хүүгээр өсдөг тэтгэврийн нэрийн данс нь ингээд хэрэггүй болох гэж юу? Харин ч улсын их хурл одоо тэтгэвэр гаргачихад тэтгэвэрт гарах үедээ өөрсдийнхөө нэрийн тэтгэврийн дансанд байгаа мөнгийг өөрийнхөө банкны дансанд авахыг зөвшөөрсөн хуулийн өөрчлөлт оруулах ёстой. Иргэд өөрийн мөнгөө нэг мөс аваад төр дараа болохгүй явах цаг болсон гэдэргээд энэ иргэн лүгөө анцсан шийдвэр гаргахгүй гэж зүгээр асуусан байгаа. Тэгэхээр энэ дээр бас нэг өнөр баяр дараа хариулч нь үсттэй. Тэтгэврийн нэрийн дансны асуудал ер нь эндтэй уялдж байгаа мó байхгүй мó? Энийг одоо үнэхээр иргэн хүн тэгж ойлгох нь зөв үү буруу юу? Энийг одоо бас нэг хэлчихэж гэж. За ер нь бол яг энэ асуудлыг шийдснээр бол одоо нийт тэтгэвэр авахчдын хэдэн төргөний одоо зардал гарах юм бас нэг 3 4 тэрбум гарах юм шиг байна гэд яриад байна. Тэр үнэн үү? Тооцоо юусэн үү? А ер нь энэ талаарх иргэдийн санал хүсэлт хэр одоо тавигдчихсэн бэ? За манай хуулийн санаачлагч гэсэн энэ судалгаа тооцоо яг нийгмийн бүлгүүд чи бид хэд нэг юм бодоод хийчихдэг. Тэгээд дараа нь юм тийм байсан асуудал гардаг. Одоо өнөөдөр яг иргэдийн маа надад одоо хандж байгаа маш олон асуудал тэтгэвэр тэтгэх хэмжээгээ нэмэгдүүлээч л гэж. Би одоо бас яг улсын хурлдах энэ ардын намын бүлэг бол хамтын шийдвэр бодлогоороо явдаг улсууд засгийн газраа хардаг. Гэхдээ бас иргэдэд бид чинь төлөвлөж байгаа. Иргэчл яг харахгүй энэ инфляц ханшны асуудал яригдаад ирвэл одоо энэ үйлдвэрчний эвлийн тавиад байгааг бас дэмжихээс аргагүй. Ер нь бид энэ чиглэлд одоо нөөцөд ажилламаар байна. Нэмэлт одоо элдв одоо бусад одоо тэр элдв зардлуудаа хасаад ямар нэг хэмжээгээр энэ тэтгэвэр тэтгэмжийн асуудал дээр одоо нэмэгдүүлэх шаардлага бол одоо босч ирээд байгаа хөөх. Одоо энийг ярьж байгаа үед л нөгөө иргэд чинь нөгөө энэ тал дээр энэ хууль тогтоогчт маань гишүүн маань дуугарх нь үгүй л ингээ хүлээгээд байгаа шүү. Энэ тал дээр бол яамын бодлого байнгын ороо юу бодож байна? Төсвөө бид баталцсан л. Тэгтэл энэ асуудал одоо ингээд өнөөдөр ингээд шинэ оны босгон дээр дараа нь цагаан сарын өмнчүүд ингээд яригдана. Энэ тал дээр одоо манай хэд маань нөхцөл байдлаа уйлдуулсан хувилбарт одоо судалгаа тооцоо хийсэн ажиллаж байгаа юм юу байна? Энийг одоо бас энэ улсууд бас хүлээж харж байгаа. Энэ чиглэлд одоо бас нэг тодорхой тайлбар хариулт хэлэхгүй юу? Тэгээ энэ удаагийн гол миний асуулт бол иргэдийн одоо хүлээлттэй надад тавьсан, надаар уламжлалт та нарт тавьсан асуултыг би тавьж байгаа. За ойл. Хэрлэх үү? За өнөр баяр 82. Төрийн нэрэмчлэл өнөр баяр. За, Сүхбаатар гүшүүний асуултанд хариулъя. За засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс бол нийгмийн даатгалын багц хуулийг бол улсын их хурлд өргөн барьсан байгаа. За энэ өргөн барьсан багц хуулийн хүрээнд бол таны яригдсан асуултуудыг бол бүгдөрөнгийн бол бид нэр тусгаж оруулсан байгаа гэдгийг бол одоо хэлэх ёстой. За иргэдийн зүгээс бол тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой маш их олон асуултуудыг бол манай яамд өрүүлдэг. За иргэд сонгогч тав хүнтэй уулзах ч гэсэн маш олон асуудлыг бас хөндөж тавьдаг. За энэ бүгдийг бол нийгмийн даатгалын багц хуулийн дээр бол бид нэр аль болохоор багтаахаар одоо бас оруулсан байгаа гэдгийг хэлье. За хоёрдугаарт энэ саяны энэ дараасан 5 жил гэдэг бол ямар учиртай холбоотой гэдэг дээр бас хэдэн тайлбар хэлье. За улсын их хурл бол 2015 онд төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогыг баталсан. За энэ бодлогын хүрээнд бол засгийн газарт хэд хэдэн асуудлаар зөвлөмж юу чиглэл өгсөн. За үүний нэг нь бол одоо энэ дараасан 5 жилийг бол өөрөөр хэлбэл 10 хүртэл жил нэмэгдүүлэх ийм бодлогыг бол одоо засгийн газарт чиглэл болгож өгсөн. За энэний хүрээнд бол одоо өөрөөр хэлбэл шинэ багц хууль бол одоо маань бичигдсэн, өөрөөр хэлбэл улсын их хурлаас өгсөн чиглэлийн дагуу гэдгийг бол одоо бас хэлье. За энэ дараасан жилүүд юутай холбоотой гэхээр хүмүүсийн тэтгэвртэй бол одоо бас холбогддог. За тэтгэврийг шударга тогтоох асуудлыг бол иргэдийн зүгээс маш их ярьж байгаа. За энэний нэг нь бол энэ дараасан 5 жил, 7 жил, 10 жил гэдэг энэ асуудлууд яригдана. За манай
хөдөлмөр нийгмийн хамгааллын ямбал тогтолцооны шинжил хийгээд өнөөдрийн хуваарлтын тогтолцооноос хагас хүрэмтлийн тогтолцоо руу шилжих энэ бодлогыг ярьж байгаа. За энэ бол өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ гэхээр тухайн иргэн улсад хэдэн жил ажиллав, нэрийн дансанда хэдэн төгрөгийн одоо шимтгэл хуримтлуулсан, за төвөндөө дүүцэн тэтгэр авах энэ шударга тогтолцоог бий болгоё гэдэг энэ асуудалтай бас холбоотой юм а гэдгийг бол одоо бас хэлье. За шударга ёсны хувьд бол 5 жил тэтгэр тогтоогдохоор өөрөөр хэлбэл хүмүүсийн тэтгэр буураад байна гэдэг энэ асуудал яриад байгаа. Маш цөөхөн хүн дээр яригдж байгаа асуудал. Жилд бол нэг 30 мянга орчим хүн бол тэтгэр тогтоогдож байгаа. За үүний 70% нь бол тэтгэврийн доод хэмжээгээр тэтгэр тогтоогдож байгаа. Од за үлдэж байгаа хүмүүсийн одоо цөөн хувь дээр бол энэ 5 жил гэдэг асуудал бол бас яригдана гэдгийг бол хэлье. Анхаарлаа төвлөрүүлээ. За бүх чуулганы бүрэлд үржигч хууль санаачлагч. За. Тэгэхээр 7 жилийн хугацаанд ер нь амьдрал баян ухраас хүмүүс ажиллаас сольдог, дунд нь завсардаг ийм одоо асуудлууд маш их байдаг. Тийм учраас 7 жилийн дунджаар одоо тэтгэврээ тогтоох бол маш хохиролтойгоор иргэдэд асуудал болж очдог. Тэгэхээр би зүгээр энгийн жишээ хэлээ л дээ. 2019 он тэтгэврээ тогтоологсон хүн 2012 оноос хойш бүх цалингийнхаа дунджаар одоо тэтгэврээ тогтоологч байгаа. Тэгэхээр 2019 онд валютын ханш 2850 болцсон байсан. А гэтэл дээрэс нь цалин бол цалингийн доод хэмжээ бол 420 мянган төгрөг байсан. А гэтэл 2012 он гэхэд бол цалингийн доод хэмжээ 280 мянган төгрөг, валютын ханш 1800 орчим төгрөг байсан. Өмнө нь ямар байсан байх вэ? Тэгэхээр ер нь бол ингээд харьцуулаад тэрнээсээ хойш ингээд тооцоод үзэхдээр нөгөө уртлын 2 жил чинь бага цалинтай байсан учраас тэр хүмүүсийн дунджаар тэтгэвэр тогтоохтор энэ одоо бага болж яваад байгаа юм л та. Тэгэхээр ер нь бол засгийн газар жил болгон одоо ингээд 6-10% инфляци одоо үйлдвэрлээд байна гэдэг чинь тэр хүмүүсийн авдаг тэтгэвэр нь одоо бага болоод юмны үн одоо өсөөл ингэсэн тохиолдолд бол энэ иргэдийн авдаг тэтгэвэр нь бол үнэхээр хүнд нөхцөл байдалд очиод яваад байгаа. Ер нь бол дундаж амьдралтай иргэдийн хувьд бол энэ барааны үн өсөлт анш уналт бол одоо нөлөөлөхгүй. Жишээ нь 1200 төгрөгийн үнэтэй байжсэн 9 сард үнэтэй байсан талах өнөөдөр 1500 төгрөг болцсон байж хад тэр бол одоо шинэ өндөр цалин авдаг 2 сая төгрөний цалин авдаг хүний хувьд бол нэг тийм проблем биш байхгүй да. А гэтэл энэ 320 мянган төгрөг 400 мянган төгрөний дунджаар одоо нэг тэтгэврийн өгдөг дунджаар тэтгэвэр бол нэг 429 мянган төгрөг байгаа. Тэр 429 мянган төгрөг авч байгаа тэр хүний хувьд бол энэ 300 төгрөг чинь амьдралд нь асуудал болж очиод байгаа. Өөрөөр 350 мянган төгрөний тэтгэвэр авдаг хүн инфляцид 10% алдчихтаар тэр 30 мянган төгрөг алдчихтаар тэр хүний амьдралд бол нөлөөлдөг байхгүй да. Гэтэл энэ 2 сая төгрөний цалин авч байгаа хүнд 30 мянган төгрөг проблем биш. Тэгэхээр ийм одоо ард иргэдэд ботсон ийм асуудалтай бид нар бол маш одоо бодолтой хандах ёстой. Тэгэхээр цаашдаа тэтгэвэр авах байгаа хүмүүс бол сүүлийн 5 жил цалин нэмэгдсэн энэ нөхцөл байдлаас харахад бол нэг 100 орчим мянган төгрөний зөрүү гарна. Энэ 100 орчим мянган төгрөний зөрүү гэдэг бол үнэхээр одоо энэ тэтгэвэр гаргах чагаа иргэдийн хувьд бол маш хамгийн чухал зүйл болж хувраад байгаа маа. Тийм учраас бид нар бол энэ ахмадуудаа, тэр амд бурхаддаа, амьдд нь одоо тэтгэврийн одоо шударгаар төлсөн тэр нийгмийн даатгалын шимтгэлийг буцааж өндрөөр өгөх тэр асуудлыг л одоо шийдэх ёстой. 2022 оны төсөв дээр бол нэг ойролцоогоор 10 гаруй тэрбум төгрөгийн одоо хөрөнгө шаардагдана. Тийм учраас энэ дээр бол тийм төсөв дээр нийгмийн даатгалын сан дээр тийм айхтар одоо хүнд дарамт болж очихгүй. Тийм учраас одоо энэ дээр манай их хурлын гишүүд одоо дэмжээрэй гэж хүсэж байна. Баярлалаа. За, Жамын урлагийн зөвхөн гишүүд тодруулж. За, иргэн ганц зөргийн асуултанд бол тэр тодорхой нэг юм асуугаад байна шүү дээ. Тэтгэврийн нэрийн дансны тогтолцоонд ч одоо сайнгүй нөлөөлөх юм биш үү гэдэг юм асуусан. Өнөөдөр дараа.
Тэрнтэй холбоо юм байна уу байхгүй юу? Тусдаа асуудал юм уу? Юу одоо яг тэр зөв ойлголтыг өгөх. Би одоо энэ хариултыг өөрт нь явуулах байхгүй юу? Хоёрдугаарт тэтгэвэр тэтгэмжийг одоо бид төсвийн төслөө баталсан ч гэсэн бид нар бас түрүү би асуусан шүү дээ. Энэ үйлдвэрчний ээлж ярьж ийн иргэд одоо тэтгэвэр авахчд маань одоо маш их хүлээлт хардсан ч байгаа. Нөгөө одоо бидний ч юм шийддэг гэж одоо шинэ жилийн өмнөгийг харддаг болсон. Цагаан сарын өмнөгийг харддаг болсон. Тэгэхээр ер нь одоо зөвхөн одоо бол бид энийг шийдэх боломж байхгүй төсвөө баталсан явж байгаа. Зөвхөн энэ цагаан сар гэдэг юм уу хавар гэдэг юм уу ингэе болохоор зэрэг улам байдал хурцдах шинж бас байгаад байгаа. Сүүлийн үед бол тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлж өгөөч гэдэг. Тэгээ энийг одоо судалгаа тооцоо хийж байгаа. За өнөр баяр ажлын гэсэн асуулт. 82. За Асхбаатар гишүүний асуултанд тодруулах хэлье. За энэ дараалсан жилүүд гэдэг бол нэрийн данстай холбоотой. За 1979 оноос хойш төрсэн хүмүүс бол нэрийн дансны аргаар бол үндсэндээ тэтгэвэр тогтоогдно. За 60-аас өмнөх хүмүүс бол 60 оноос өмнө төрсэн хүмүүс бол одоогийн энэ цалин дүнссэн аргаар байгаа. 60-аас 79 оны хооронд төрсэн хүмүүс бол энэ хоёрын аль ашигтай хувилбараар нь өөр ашигтай хувилбараар тогтоохоор ийм зохицуулт бол байгаа. За тэгэхээр өөрө хэлбэл би үлгэж чинь үгээр энэ дараалсан жилүүд гэдэг бол 79 оноос хойш төрсэн хүмүүсийн нэрийн данстай шууд холбоотой гэдгийг бол одоо бас онцолж хэлье. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бол ялангуяа энэ иргэдийн тэтгэвэр тэтгэмж цалин үлсийг нэмэгдүүлэх талаар бол одоо бас онцгой анхаарч ажилладаг. За тийм учраас бол бид нийгмийн даатгалын багц хуулийн дээр оруулж байгаа нэг зүйл нь бол энэ тэтгэвэр тэтгэмжүүдийг бол одоо байжгаад нэг нэмдэг биш. Тухайн жилийн инфляцийн үнийн өсөлттэй уялдуулаад жил болгон индексжүүлж нэмэгдүүлдэг